Bano? Baina. Oo, sayn baino. Баринза гэдэг ах мөн үү? Тийм байна. За, сайн байна уу? Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Нөө баярлалаа. За, тэгэхээр би FM радиогоос холбогдож байгаа радиогийн хөтлөгч юм байна. За. Тэгэхээр энэ цаг мөчид манай радиогоор дамжуулаад танд зориулсан төрсөн өдрийн одоо утастай айдууны мэдчилгээ гинтийн бэлэг ирсэн байгаа. Оо, за. За, тэгэхээр энэ хүү мэдчилгээ хаанаас хинээс илгээгдсэн бол гэж бодож байна. Танд ямар нэгэн таамаг байна уу? За, миний оноос ирсэн байна. За, тэгэд юу яах вэ? Алс холын одоо Японы улсад ажиллаж амьдарч байгаа хайртай охин цэцэн дэлгэрээс нь аавда маш их хайртай шүү. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлж яваарэ. Болгоно гэсэн гэгэн сэтгэлээр босгоно өндөр амжилт руу үргэлж тэмүүлж яваарэ. Миний аав ухаалаг шүү. Үргэлж одоо охиныхаа зам мөр сайн сайхны төлөө ёрөөж байдаг учраас охин мөр бүтэн сэтгэл тэгшгэн хүний нутагт сайн явж байна. Аавыгаа их санаж байна гэж дамжуулсан байна. Оо, за баярлалаа. Бидний мэдээ Баринзаха, бидний мэнчилгээний дараа бас бидний яриа дуу хоолойг охин хүлээж авч сонсох юм байгаа. Охиндаа хандаж юу гэж хэлмээр байна? За, баярлалаа. Миний охин сайн сайхан. Ажилдаа сайн гээд миний охин аа баярлалаа гэж хэлий. За, тэгвэл миний охин сайн байж байгаа гэж хэлий. За, тэгэхээр Баринзаах уцаа барьж ягаад охиныхоо захиалсан сайхан дуутай мэдчилгээг хүлээвэн сонсго. Тань зориулаад нарангийн уран бүтээл аавда үнсүүлхийн жаргал гэсэн гоё дуугаар айдоны мэдчилгээ дэвшүүлж байна. Төрсөдрийнх нь одоо баяр дээр баяр нэмээд. Оо, за баярлаа. Та уцаа барьж агаад мэдчилгээг сонсоорой. Хойлоо нэг дууны дараа эргээд уулзъя. За. Гэрийнхээ хоймөрт ханхайн суусан аав минь хааж явсан намаага хайраар дутаагаагүй шүү те минь. Дэлхийн цэнхэр салхинд дээлээ ганттал давхиж дээртээ доортой амьдралд дэндүү ухаалаг явдаг шүү та минь. Танд төрсөн өдрийн гал алуун баярын мэндийг хүргье. Маш их санаж байна. Маш их хайртай шүү гэд Японы улсаас охин цэцэн дэлгэрээс нь хайртай аав Баринзаада зориулна. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд илгээж байгаа мэдчилгээг бид бүхэн хамтдаа хүлээвэн сонсож байна. Хамби дүргэн очоод үсвэл нарсанаг юм. Хаштин жаргал түшгийгтэн үйлээд ба. Тэнгэр авда сэтгэлэн дэлгээд үнэрлүүлмээр л ба. Тэгжил миний зүрхэнд минь наран бандан.
Ağlık bağı sütüleyimin Sanak amırtı Uren uze çağımın Avi gabi sütle dövben Alın itin Hadon sanı da dövben Samsa şerhırı Yalık bağı sütüleyimin Sana kamırtı Uren uze çağımın Сайхан залуу авийнхаа тэргүнд буурал орсныг анх үзээд саваагүй томоогүй хүүхэд насаа би тэр жилийн шуудтай хамт буцаасаа. Санжигнд нь нэмэх мөнгөн сарны тоолонгоор жаргаандаа гэвэл санснаар данж болохгүй явнаа аваа. Хазайлгаж болохгүй тэтэмшиг нэрээр чинь би өгөлсөн. Халуун зүрхний ойрл хайр гонгийг чинь хүртэл өвлсөн. Өргөстэй норчланд бүдчээд уйлцсохын цагт охин чинь. Үлгийг минь сэлсэн аавтай болохоор ухаалаг хиймөртэй явд юм шүү. Аав минь. Тантай төрсө өдрийн баярын мэндийг хүргье гэд Японоос охин цэцэн дэлгэрээсэн зориулсан төрсө өдрийн мэндчилгээг бид бүхэн хамтдаа хүлээн сонслоо. Ямар ч гэсэн брэнд заах маань уцтай мэндчилгээгээ дуугаар сонсож байгаад бас сэтгэл нь хөдлсөн үе ясан. Уцаа тасалчглаа эргээд залгаад бас уцаа авахгүй байн. Тэгээд ямар ч гэсэн охиныхан зориулсан мэндчилгээ маш их сэтгэлийг нь бас хөдөлгөсөн юм болов уу гэж бодож байна. За ингээд бүгд хамтдаа гайхалтай нэгэн сайхан төрсөн өдрийн мэндчилгээг хүлээн аван сонслоо. Хайртай охин нь алс холоос аавдаа зориулсан баярын мэндчилгээлгээс нэг хамтдаа сонслоо.